Франц улсад терроризм талтлаг болсноос хойш анхны гадаадын төрийн тэргүүний ажил нь манай улсын ерөнхийлөгч байснаар онцлог байсан байна. Мөн Монгол Франц хоёр улсын дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ойн хүрээнд хийж байгаагаараа энэ альчлал онцлог болжээ. Альчлалын хүрээнд хоёр орны төрийн тэргүүнүүд мэдэгдэл гаргасан байна. За хамтарсан мэдэгдэлт бол хоёр улсын төрийн тэргүүнээр бол терроризмтэй тууштай тэмцэх за энхийг дэмжих үйл ажиллагаанд Монгол улсын энхийг дэмжигч хүчний бүрэлдэхүүний чадвархийг бэхжүүлэх за Монгол улсын ерөнхийлөгчөө санаачлан дэвшүүлсэн төрийгсах санаачлагыг Францын тал сонирхон хүлээж авсан зэрэг чухлач холбогдлоо заалтууд энэ хамтарсан мэдээлэлд бас тусгагдсан байна. Ерөнхийлөгчийн Францад хийсэн айлчлалын хүрээнд хэд хэдэн чухал санамж бичгийг үзгэлсэн ач холбогдол өндөртэй үр дүн сайтай айлчлал болсныг албаныхан онцолсон юм а. Харин Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдорч Монгол улс төвөөх сахих бодлого баримтлах санал гарган үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр хэлэлцүүлээд байгаа. Тэгвэл энэ асуудалд ажлын хэсэг байгуулан ажиллаж байгаа юм байна. Энэ хүрээнд төвөөх сахих бодлогоор 200 жилийн ариун дуршлагтай Швейцар улстай зөвлөлдөх уулзалтыг хийсэн байна. Олон улсын хэмжээнд өөрийнхөө энэ төвөөх сахих статусыг баталгаажуулчихсан, хүлийн зөвшөөрүүлчихсэн, түүний туршлагыг төвөөх сахиагүй бусд улсууд бас судалдаг. Швейцарын жишгээр үл төвөгсөхөөр сахаар энэ хөгжлийн замыг сонгож авсан юм олсооч байгаа ийм жишээ байна. За Монголын хувьд гэх юм бол төвөгсөх тухай одоо хууль өргөн бариад байгаа. Гэхдээ бол өнгөрсөн 25 жилд Монгол улсын гадаад бодлогын ерөнхий чиг хандлага түүхийг эргэж үзэх юм бол үндсэндээ төвөгсөхсөн байдлаар ийм гадаад бодлогыг явуулж ирсэн, мөрдөж ирсэн. За түүнийгээ одоо хуулиар албажуулаад ингээд албаасны болгоод хэрэгжүүлэх ийм зам үлдэж байна. Монгол улсын банк төвийг сахих тухай хуулийн төслийн талаарч энэ үеэр зөвлөлдсөн байна. Төвийг сахих бодлогоор олон орон туршлага болдог. Швейцарын талаас цаашид энэ асуудалд дэмжиж хамтарч ажиллана гэдгээ илэрхийлжээ. За Швейцарын гадаад хэргийн яамны төрийн нэрийн бишгийн дараа биднийтэй уулзахдаа бол Монгол улсын төвийг сахих статусыг дэмжүүлэх талаар нэгдсэнүстэй байгууллагын ерөнхий ассамблеагаас батлагдах хуулийн төсөл зохиогчоор оролцож түүнийг шууд дэмжинэ. Ер нь Монголын төвийг сахисан статусыг дэмжиж ажиллах болно гэдгийг илэрхийллээ. Монгол улс банк төвийг сахих бодлого хэрэгжүүлснээр адаглаад хүүтэн дайн зэвсэгт мөргөлдөөнд нэрвэгдэхгүй цаашлаад хөрөнгө оруулагчдын итгэлийг олох томоохон боломж гэж харж байна. Манай улсын энэ бодлогод төвөх сахих бодлогоор 200 жилийн ариун дуршлагтай Швейцар улс дэмжлэг үзүүлэх гэж байгаа нь авааштай юм а. Харин 7 хоног бүр хийдэг мэдээллийн энэ цагаараа гадаад хэргийн яамнаас гадаадад ял эдлэж байгаа Монгол иргэдийн сүүлийн үеийн тоо баримтыг өгсөн юм. 2015 оны 11 дугаар сарын байдлаар хилийн чандад 107 Монгол иргэн